заасан байсан нь та бүхэндээ өнөөдрийн мэнд хүргэе. За манай Parcel of Pleasure дэлгүүр маань шинэ жилийн хаан урамшуулалт худалдаа эхэлсэн байгаа. За манайх бол одоо энэ 24% одоо хямралтай байгаа. За 24% бүх одоо барандаа 24% хямралыг 12 сарын 31 хүртэл зарсан байна. За тэгээд энэ gift personalization буюу одоо хувь хүнд тохируулсан бэлэг та одоо цахилж байна. Та нэрээ өгөөд, имейлээ өгөөд за яг ямар бүтээгдэхүүн худалдаж авах гэж байгаа юм, аяга юм уу, тийм ээ, бодлог юм уу, цамц юм уу гэдэг энийг бүтээгдэхүүнийхээ нэрийг энцээ бичээд тэгээд тэр бүтээт юу бодлогын дээр одоо юм уу энэ аяган дээр бичүүлэх гэж байгаа текст тийм ээ, одоо бичвэрээ эсвэл одоо зурга ингээд өгөөд биднэрт явуулаад явуулна. За бид нар ийм таны юм хийж өгөөд буцаагаад ингээд линкний чинь хамт тийм ээ, худалдаа авалт линкний чинь хамт нөгөө таны бүтээгдэхүүнийг одоо зөвшөөрөл авахаар явуулна. Та тэгээд үзээд таалагдах юм бол худалдаа авалт хийж болно гэсэн үг. За манайх энэ юунд одоо ер нь бол гол тийм ээ бэлэг өгдөг дөрөнд категориор бид нар бүтээгдэхүүнээ бэлтгэсэн байна. За энэ аяга нь нэгдүгээрх нь тийм ээ одоо тааган дээр гэр бүлийн хаан зургийг тийм ээ ингээд эсвэл одоо хайртай дотныхаа хүний зургийг ингээд оруулаад ингээд бэлгүүлж болно. За нэрийг бичээд эсвэл гоо текст мессеж баяр хүргэсэн текст мессеж энэ төр бичиж өгөөд ингээд тэр хүнтэй бас бэлгүүлж болно. За дараагийн коллекц маань болохоор бутолкнууд байгаа. За бутолк нь болохоор энэ Юу нь бол шинэ жилийн өнгө маань энэ ногоон тийм ээ first green гэдэг тийм ээ ан юм ногоон өнгөтэй завлаан тэгээд юм sand буюу энэ юуны далайн одоо юм элсний өнгөтэй юм гурван өнгөөр бол за ер нь гэхдээ өөр өнгөөр ч гэсэн та цайлж болно. За тэгээд маш олон одоо юунууд байгаа тань Christmas tea гэдэг ийшээ ингээд дараа дарах юм бол энэ дотор бол яг нөө одоо шинэ жилийн дайруулттай одоо янз бүрийн дизайн бутолкны дизайнуудыг гаргасан байна. Та тэгээд яг энэс таалагдсан дизайнаа захиалаад авч олно. Эсвэл өөрөөхөө тийм ээ зураг мургийг ингээд хэвлүүлээд туртай өөрийнхөө хобби энтрийг хэвлүүлээд ингээд авч олно гэсэн. За гурав дахь юм маань юу болохоор байна гэхээр sweet short буюу одоо ийм ханцуутай юм дулаахан цамц байгаа. За энэ цамц маань ерөнхийдөө бас л адилхан тань подолкон дээр юу энэ sweet short гэж дарж ороод энэ одоо гурван янзын тийм ээ юм sweet short байгаа. За энэ 2095 гэдэг нь болохоор ерөнхийдөө юу энэ heavy blend гэдэг ийм материалтай. За дараагийнх нь болохоор энэ light weight гэдэг хөнгөн тийм ээ энэ жоохон хүнд энэ арай хөнгөн. За энэ нь болохоор бүр нөө dyed гэдэг тийм ээ өнгө одоо оруулсан энэ арай жоохон үнэтэй юм билэ. Тэгэхээр чанартай. За ийм гурван янзын юу яаж байгаа. За дизайнууд нь мэдээж та өөрөө таалагдсан дизайнаа аваад тийм ээ бас цахиалга өгч болно. Одоо юуны хань нэр мэрийг бичүүлээд тийм ээ. За жишээ нь бол энэ дээр юусэн магад одоо чинь энэ Томсны гэр бүлгээд гэр бүлэрээ тийм ээ одоо авгаараа ингээд бүгдэр хүүхдүүдтэйгээ бүгдэр адилхан юм дизайн сахиалж ингээд авч өмссөн байгаа тийм ээ яг шинэ жилийн уур амьсгал оруулах гэм маягаар тийм ээ за ингээд өмсдөг юм байна. За бид нар ч бас ингээд бас болох юм байна гэсэн үг. За ер нь бол яг хоо ингээд бичүүлж авч болно аа эсвэл өөр гоё таалагсан дизайнуудаа бас худалдаж авч болно. Мөн яг нь 24% хөнгөлөлттэй гэдэг бас дахин хэлчихье. За За дараа нь Christmas decoration буюу одоо гэр орноо чимэглэх шинэ сүлд модоо чимэглэх гэр орнодоо тийм ээ шинэ жилийн уур амьсгал оруулах зорилгоо юм лаанууд энэ янз бүрийн өнөртэй юм лаанууд байгаа. За өшөө бас энэ ornament буюу одоо ёлкны модоо чимэглэдэг юм чимэглэлүүд байгаа. Энэ чимэглэлүүд бас янз янзын зурагтай байж болно. Өөртөө хаан зургийг оруулж болно. Дөнгөж төрсэн хүүхдийн хаан зургийг оруулж болно. Гэр бүлийн хаан зургийг тийм ээ энэ дээр ингээ оруулаад хэвлүүлээд ингээд яга чимдэг юм байна. За жишээ нь бол одоо энэ 6 үнтэй айл гэхэд бол юм 6 бэлэгний үтэй. Тэгээд доор нь ингээд нэрнүүдийг бичээд за 2024 оны байдлаар одоо 6 хүн энэ шинэ жилээр тэмдэглэж байна гэсэн одоо дурсгал байгаа байхгүй. Тэгээд энэ шинэ жил шинэ оныхоо одоо ялкныг бол энэ жим чимэглэл чимдэг юм байна. За ингээд зураг оруулаад юм зүрхний хэмжээ хэлбэртээ оруулаад за эсвэл юм 5 6 хөшөөтэй тийм ээ. За эсвэл одоо гуруулаа 3 гэр бүл 3 хүнтэй гэр одоо хүүхдтэй аав ээжтэй гуруулаа бол тийм ээ. Эсвэл иймэрхүү маягаар 3 хүнийхээ нэрийг бичүүлээд 2024 юм уу 2025 энэ төргээ бичүүлээд ингээд авч ялна. За мөн юм бэлгэний утнууд байгаа. Энийг стокен гэж нэрлэдэг юм байна. За энийг бол бас яг нь өөртнийхөө нэрээ бичүүлээд бас яг нь зургнуудын янз янзэр өөрчлөлт өөртнийхөө зургийг тавиулсан болон тийм ээ. Иймэрхүү маягаар цахиалгах хийж болно гэсэн үг. За тэгээд та бүхэн маань яг нь Christmas 24 гэсэн кодыг ашиглаад одоо худалдаа авалтаа хийгээрэй гэж хэлэх байна. За энийг яаж авах вэ гэдгийг бас яг та бүхэнд үзүүлчихье.
одоо та ингээд чинь энэ бүтээгдэхүүнийг ингээд сонгож авлаа гэж бодъё тийм үү? За тэгээд энийг худалдаж авах юм бол энэ карт буюу сагсандаа ингээд одоо нэгийг нэмнэ. За хоёрыг авах юм бол 2 гэд тийм ээ. Нэгийг нэмэх юм бол энэгээр нь тоогоо ячна. За тэгээд сайз нь чинь энэ аяг бол 2 хэмжээтэй. 11 оосын 15 оосын гэдэг энэ арай өндөр аяг нь арай их ордог юм бэлээ. За тэгээд 3 5 өнгөтэй байна чинь тийм ээ. Хар өнгөтэй, хөх өнгөтэй, хар хөх өнгөтэй, ягаан өнгөтэй, улаан өнгөтэй, лайт блю буюу одоо цайвар цэнхэр өнгөтэй юм дөрөв өнгөтэй багчаатай. Жишээ нь одоо цайвар нэгээс нь тийм ээ нэгийг аваад за тэгээд улаанаас нь бас тийм ээ сонгож аваад нэгийг авчиж болно. За ингээи хоёр аяга одоо энэ таны сасанд чинь ингээ орчлоо гэсэн үг тийм ээ. За тэгээд одоо энэ дээр ингээ хоёр аяга та худалдаа тавьсан байна. Сонгосон байна гэсэн үг. За энэ дээр чек аут хийхтэй. Энд чинь одоо хоёулаа нийлээд 1968 болж байгаа байхгүй юу? За тэгвэнгүүт тань чи юу энэ кодн дээр энэ Christmas 24-г орсон байна. За энэ байхгүй байх юм бол саяах шиг тийм ээ. Christmas 24 гэдэг ингээд оруулчихсан юу. Тэгэнгүүт яхна энэ маань хямдраад 6 доллар хямдраад ингээд юу яачаа. За хөргөж өгөх зардал нь бол 10 доллар гэдэг чинь тийм ээ. Имерхүү маягаар тэгээд pay now гэж төлбөрөө хийгээд мэдээж гэрээхэн хаягийг хийнэ. За эсвэл та энэ ч бүртгүүлээд яачих болно. Эсвэл гэстер буюу одоо тэ зочноор шууд төлбөрөө хийж болно. А эсвэл яхна бүртгүүлээд төлбөрөө хийж болно. За тэгээд мэдээж economy ship нь болохоо 6-аас 9 өдөр. За стандарт нь болохоор 2-аас 5 өдөр юм байна. Арай жоохон өмтэй юм байна тийм ээ. Хоёр яхан хурдан авъя гэвэл энийг авч сонгож болох юм байна. За ингэж яхна төлбөр тацаагаа хийгээд яхна таагаа авч олон. За мэдээж хэрвээ Америкт одоо ах дүнчин байдаг бол Америкт байгаа хаягаар нь авчиж болно. А эсвэл одоо энэ Америкас бараа авчирдаг зөндөө олон компаниуд Монголд байгаа шүү дээ тийм ээ. За би нэг компани хаягийг энэ доор биччихин тэр хаягаар бас авч олно. За тэр хаягаар бол би нэлээ одоо олон удаа худалдаа авалт хийсэн найдвартай юм байлээ. Нэг 14 оног болоод ирж ашиг байлээ. За тэгээд яг нөө Америкас бол энэ өөртөө шинэ жилийн тэмээ ах дүүнэр татны хайртай татны хүмүүстэй зориулсан юм билэгнүүдийн худалдаа авалт хийгээрэй гэж та бүхнээс хүсвэн. За баярлалаа баяр таа.